Манай улсад сувилгын тусламж үйлчилгээг үзүүлж, сувилагч хэмээх сайхан мэргэжлийг эзэмсэж яваа олон сувилагчдын нэг бол Монгол Улсын гэр бүлийн зэргийн сувилагч эрүүлийг хамгаалахын гавьяат ажилтан шаасны улсын 3-р төв эмнэлгийн Чих Хамар холын мэс заслын засгийн ахлах сувилагч Үлзий Сайхны тунглаг юм. Сувилагч хүн гэдэг бол ерөөсөө ганцхан тариа хийгээд явдаг хүн биш. Сувилагч хүн бол одоо сургам хүмүүжүүлэгч, зөвлөгөө өгдөг, тэр хүний дотны туслагч, одоо ээж нь, аав нь, эгч нь одоо юу л байдгийг тэр хүнд бүхэл зүйлийг олгож өгч байдаг тийм л хүн шүү дээ. Тэгэхээр нэг жилдээ зур сонирхолтой болж авч байгаа мэдрэмжээс, сайхан мэдрэмжээс таашаал авч чадах юм бол сувилагч гэдэг ажлыг хийж чадна. Түүний ээж сувилагч мэрэгчлээ хүн байжээ. Улсад 42 жил ажилласан ээжийнхаа мэрэгчлийг өвлөн авч, одоо тэрээр 45 дахь жилдээ сувилагч мэрэгчлэрээ ажиллаж байна. Сувилагч хүн хэнийг ч ялахгүй харьцдаг. За мөн өвчтний хамгийн сайн найз гэж тэрээр ярьж байна. Сувилагч хүн гэдэг бол өөртөө миний эх орны дайны үед инг цагийн бүтээн байгуулалтчин, ер нь бол буу альсан дайсныгч, утга болсон этгээдийг хэнийг ч ялгаа байхгүй, өндөр настай гэхгүй, хүүхэд нэраа гэхгүй, одоо тэр хүний баян ядуу гэхгүй, аль өндөр усаар ялахгүйгээр сувилгын тусламж үйлчилж энийг сувилж яадаг хосгүй нандин мэрэгжил, хариу нэгтгүй мэрэгжил гэж сувилгын мэрэгжил гэдэг. Хүн өөрийнхөө мэрэгжлийн үндсийг мэдээд ирсэн цагт тэр салин өндөр байноу, бага байноу, нэр хүнд ямар байна гэдэг ерөөсөө сонирхдаггүй. Хийж байгаа юмдаа сэтгэл хангалуун байгаад тэрнээсээ таашаал авч баяр жаргалыг эдэлж чадчих юм бол тэр мэрэгжилдээ дур сонирхолтой байна гэсэн үг. Сувилгын тусламж үйлчилгээ хүртээмжтэй хүрэхэд сувилагчийн сэтгэл зүтгэл хамгийн чухал учраас мэрэгчлэрээ бахархаж явахыг тэрээр залуу сувилагчдад зөвлөж байна. Түүний хувьд сувилагчаар ажиллахаас гадна нийгмийн эрүүл мэндийн төлөө ажиллах боловсон хүчнийг бэлтгэх хүсэлд оролцож 80 гаруй шавийг бэлтгэн гаргажээ.